Энэ бол миний гэртээ авсан анхны зүйлсийн нэг. Бидний ээжээрээ олон жилийг хамт өнгөрүүллээ дээ. Урт удаан цаг хугацааг хамтдаа жаргалтай өнгөрүүлжээ. Гэсэн ч бид шинэчлэхээр шийдлээ. Электрон хаягдал нь ямар материалтайгаасаа шалтгаалан байгальд шингэхэд 50-аас 1 сая жил болдог. Харин бид хуучин төхөөрөмжөө хаялгүйгээр дахин боловсролтонд өгч байгаль ээлтэй гэр бүл болохоор шийдлээ. Электрон төхөөрөмжийн ашиглалтын дундаж хугацаа 5-аас 10 жил байдаг. Хэрэв 10-аас дээш жил ашигласан бол механик гэмтэл гарах, хүчин чадал муудах зэрэг шалтгаанаар шинэчлэх хэрэгцээ үүсдэг. Univision-ийн хэрэглэгч та хуучин төхөөрөмжөө буцаан өгснөөр бид таны төхөөрөмжийг барилгын материал болгон дахин боловсруулах юм. Байгаль дэлхийдээ ээлтэй амьдрах сонголт таны гарт байна. Univision хуучин төхөөрөмжөө дахин боловсруулдаг боллоо.